өдрөөс эхлэн эрэггүй байлиг 126 дугаар зүйлийн 126-ийн 2 цаасмаар сэжигтэн болж байна гэсэн үг. Жижиг тулаанд ялагч бол харин дайнд бол ялах ёстой гэдэг байхгүй. Дөрөн зуун янх. Дөрөн зуун богоо нүүрснээс. Хэд туудад нүүрснээс өөр юм зарыг та хамуу та. Яагаад болохгүй вэ? Яагаад үлдээсэн бол дийлдэггүй хатмаа гарах байх гэдэг.